Хүүхдийн үдийн цайнд өгж явуулж болох будааны бөмбөлөг хамтдаа хийцгээе. Хоол хийдэг хүний хувьд үргэлж шинэ бүтээгдэхүүнийг турших дуртай. Энэ удаад Japaniko гэсэн Япон сортын будааг ашиглаж үзэж байна. Далайн байцаа тунаатайг бол гараад сивгээс ч бараг авч болох бах. Тийм учраас баг зэрэг баяжуулаад луун жигэнч хийсэн байгаа. Сайн чанарын будаа 80-аас 85% чигшэлтэй байдаг гэсэн. Japaniko 80-аас 85% чигшэлтэй учраас сайн будаа гэдэг юм бэлээ. Будааны маань агшсан байдал нэг иймэрхүү харагдаж байна. Хям жоохон багтай хийгэж одоод айгу жижигхэн ирсэн. Эрдэн шиш майнууд хоорондоо гоё тохирдог учраас нэмлээ. Танаа гэрт ийм үүрсэн далайн байцаа байхгүй бол томхон уутанд хийж агаад мушгичгаар ер нь гоё жижигхэн болчдөг. Амталгаанд нь хоёр олны албага майнууд хийж өгсөн. Амсаж байгаа давс багтаахан бол давсаа нэмэрээ. Хүүхдүүд ер нь янз бүрийн хэлбэртэй, тэгээ хям сосисог орсон юм дуртай байдаг учраас дуртай юмыг ашиглаад йод болон эслэгийн нөх зорилготой ингэж хийлээ. Хажууд нь өндөгний ороом хийж өгч болно. Хүүхдүүд бас маш дуртай иддэг. Энгийн хариулын тавган дээр бол нэг иймэрхүү байдлаар шарчиж болно. Айгу амархан. Өндгөө дундаж гал дээр шарахгүй бол түлэгдчихэж магадгүй. Үдийн цай, өдрийн хоол маань бэлэн боллоо. Хийхэд айгу амархан байгааз манай хүүхдүүд чинь пиршги, тэгээ ширхэг хоолнууд айгу их идэд байдаг учраас тэрнийх нь оронд иймэрхүү хөөрхөн зүйлүүд бэлдээд явуулаарай. Түр бай.